Яг миний хийдгүү юмнуудыг бүгдийг шахах юм аа энэ үүр. Нөгөө нэг гүтгэх нөгөө комедиануудыг гүтгэл хамаагүй гэсэн чинь шууд зүгээр хүнийг хамаагүй гүтгэж болдсон юм байна те. Мөгийгш. За тэгээд өнөөдөр манай мол гана ирсэн байна те. Бүгдэр мол ганад алгаж шидэхүү. Үнэхээр миний бас үзэх дуртай одоо Вайнер гана гэж авах байсан шүү дээ те. Тэгээ би мол ганыг харахтаа тэгж боддог байхгүй. Ер нь бол зүүн хараагийн аригчин Улаанбаатар төрөөд од болох юм бол ийм болд юм байна гэдэг л харж байна. Манай уучрал фитнест явдаг үнэхээр гоё залуу. Тэгээд би бол уучралгаа байн боддог. Үнэхээр царайлаг залуу тий октодоо бүгд нэг царайлаг гэж бодж нэг алга шидэхүү. За арайч тий. Шаалтаа. Яагаад алгаад шихгүй байгаа юм бэ гэж. Гэхдээ би бол тэгж боддог. Тэгээд яг манай уучрал манд фитнест явдаг. Гэхдээ яг л түүний хөлт фитнес нь яг дөрөвдүгээр тун шиг үйлчлдэггүй. Тэр яг модон чихэр шиг харагддаг ш. Эсвэл миньоны аав шиг. Боо учрал, манай учрал хоёр бол сонгуулиор хоёулаа нэг аавтай болдог байгаа. Хүүгээр эхлээд сүхээр төгссөн ш. Хүрэн сүх. За тэгээд би сая өнгөрдөг 101 цагтаа магдад баригдад амар юм басан юм аа. Тэгээ ямар ч мөнгөхгүй байсан шүү өөрөө. Тэгээд учирлаа мэнд чам төстө баярсан шүү нөгөө цагтаа нартаа нийлээд манийга нэмж зодоогүй төстө баярсан шүү гшүн. Тэгээ би учирлын нүд рүү харсан тухай үед тэгэхэд бол тэр бол учирлын харц биш илүү хагцлын харц байсан. Манай учирл эмхтэй хүмүүстэй удаан харилцаатай үерхэж чаддгүй тэр зүгээр л учрал байхыг хүсдэг. Тэгээ би бол батаага байн хөндлөдөг. Хэрвээ өнөөдөр батаа байгаагүй байсан бол Монголд өнөөдөр stand up comedy үүгчгүй бид нар энд ч ингэ сууж явахгүй. Тийм учраас батаа нэг алгаж шидэхүү. Найс. Та нар бас ингэ шулуулаа сууж явахгүй 2 саяхан. Та биеийн хамгийн хөвгөлтэй хэсгээс ярьж карьер эхэлсэн. Бата хоёр зарчимтай. Саа. Сааж болохгүй босгоод саа гэдэг зарчимтай. Бата даун захигтай хоёр зүйлийг захисан. 100 найзтай явснаас 100 төгрөгтэй вэ гэж захисан. Бата учрал хоёр ажиллаа хийж дуусчаад нэгэн чипс өгдөг. Нөгөөтхөн дурсамж үлдээдгээ. Бата хэрвээ эмхтэй байсан бол хүнсний 50 урд биш Улаанбаатарын урд зогсох байсан бах. Гэтэ бас л бовноос орлого олох байсан баха. Таид амуй төгөөг мэдэн штэ тэ. Мингтэй нэмд оржтой мөлийн төстэй шүү. Амуй төгөө бата хоёр бол хоорондоо 2-3 зүйлээр адилхан хоёулаа 90 оных те нэг нь 116-д бүжгэлдэг байсан нөгөөтх нь бол бас лойчхсны бүжгчин байсан те тэгээ хоёулаа нөхөрлөлөө мөнгөөр сольсон. За цогтоо дэр бас нэг юм ярьчих. Манай цогтоо гахаа шаану нохоо шаану хамаагүй гэсэн. Тэгээ өнөөдөр мөнхөд содоо хоёр жоохон болгоомжтойгоорой. Хоёр яач магадгүй шүү. Яа баярлалаа. Би өнөөдөр 3 суг байгаа учраас тэр 3 сугыг бол ярьсангүй мөнхөд цэгий бадрал 3 бол миний хувьд бол үнэхээр суг санаг чи гэхдээ энэ 3-ыг ярьсангүй баярлалаа манайхаа. Йоу, амра дадаташи, амра!